Орой мэд хүрэг үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7 хоногийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн товчхоныг хүлээн авч үзсэн. Ийм хангамжийн салбарын 80 жилийн ной боллоо. Энэ сарын 28-29-нд аймгийн нэгдсэн эмнэлэгт Тайваны эмч мэрэгчлэнүүд үзлэг шинжилгээ хийнэ. Боловсролын зээлийн сангаас зээл авах хүсэлтэй оюутнуудын материалыг хүлээн авч байна. Жимсгийн түүх нэрээр хулгай мод бэлтгэх байдал гарсаар байна. Энэ жил хөдөлмөр эрхлэлтэд дэмжих сангаас 6 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Манжуулах төсөлд 18 сумын 45 нэрх хамрагджээ. Өндөр хангаас сум 50 оюутан ажиллуулахаар болжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Увс аймгийн ийм хангамжийн салбарт ажиллаж байгаа үеийн төлөөлөгчид 80 жилийн түүх тавг тэмдэглэлээ. 80 жилийн ной арга хэмжээнд Улаанбаатар, Дархан, Эрдэнэт болон Сумдын төлөөлөл 100 гаруй төлөөлөгч оролцсон өргөн хэмжээний өндөр зохион байгуулалт арга хэмжээ болж өнгөрлөө. 1937 онд Орос мэрэгчлэлтэн торгашны сан ажиллагаар больницад эмийн сан ажиллуулах болсны дараах нь 1937 оны 3 дугаар сард сайд нарын зөвлөлийн 26 дугаар тогтоолоор хэд хэдэн аймагт эмийн сан ажиллуулах шийдвэр гарч өөрсдийн санаачлах нөөц боломжоор ажиллаж байсан. Увс аймагт 1937 оны 9 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн эмийн сан албан ёсоор ажиллаж эхэлжээ. Энэхүү түүхийн явдлуудыг харуулсан гэрэл зургийн үзэсгэлэн 80 жилийн ной хүрээнд зохион байгуулж Ахмад дунд залуу үеийг уулзуулсан уулзалт болсон. Энэ үеэр ахмадуудынхаа сургаал үгийг сонсох, дунд үеийнхээ бүтээлч хөдөлмөрийг багтах, залуу үеийн мэрэгчлээ улам бахархах сэтгэлийг төрүүлсэн халуун дотн арга хэмжээ боллоо. Ийм хангамжийн салбарын 80 жилийн ной арга хэмжээ маршал Цэдэнбалын хөшөөнд цэцэг өргөн хүндэтгэл үзүүлснээр ихсэн юм. Үүний дараа ойр театрт баярын хурал зохион байгууллаа. Энэ үеэр ийм хангамжийн салбарт ажиллаж байсан болон одоо ажиллаж байгаа хүмүүсийг эрүүл мэндийн яамны болон аймгийн шагналуудаар шагнан урамшуулсан байна. Тэр 75 он гэдэг чинь Монголын ганцхан эмийн салбарт ч биш, эдийн засагт ерөөсөө бүхэлдээ тийм бүтээн байгуулалтын үе байсан. Социализмын материалын хэм баазыг бүтээж яана гэд тэр сүржин нэрийн дор асар их юм хийгдсэн. Тэгээд Монгол улсын бүх эмийн сан 18 айлын биш 4 айлын орон сууц гэж юмар хангасан. 4 айлын орон сууц гэдэгт нь юу байдгүй гэвэл тэр эмийн сангийн стандартыг хангасан бүх өрөө тасалгаа, эм хадгалах зориултын өрөө ямар байх ёстой, яг тэр дэлхийн стандартаар хийгдсэн тийм сайхан юунууд агуулгах сав эмийн сангууд байсан. Тэгээд тэр сайхан гавьяатай хүмүүсийн хийсэн бүтээсэн юм одоо дунд үе бид нэрээр дамжаад залуучуудад манай үлэгдээд улам цэцгэлэн дэмжиж ингэж хөгжиж байгаад баяртай байд юм аа. Анх төгсч ирээд ажилд орж явахад аймагт хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллага их маш бага байсан. Бараг 3 дахь 4 дахь хавьтал эмийн сан манайх болсон тий. Тэгээд дэлгэрэх эмийн сангийг байгуулад бид одоо манай эмийн сан 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Төгсч ирээд бид нар чинь бас яг тийм амьдралаар гараад ажиллахад бас тийм итгэхгүй чадахгүй юм байна. Тэр бүгд бид нар бидний ахмад үеийнхээс одоо төв эмийн сангийн живөөс нэгч брөсрэгч тийм мэрэгжлийн хэлтэй байцаагч, оюун дээр байцаагчаасаа ингээ зөвлөмж авдаг байсан. Тий. Сарыгч байна, думэгч байна. Эдгээр бүгд ингээ бидний эдрээсээ зөвлөмж авч ажилладаг байсан. Багын зөвлөгчөөр ажиллаж авах хугацаанд магадгүй эмийн хэрэгцээ, эмийн ачаал маш их өндөр байдаг байсан. Би тэр багийн эмчэд хэрэгцээтэй эмээ өгч чаддаггүй байсан, нийлүүлж чаддаггүй байсан. Тэр арга хэмжээс эхлээд үнэхээр эмгүүгээр эмчийг төсөөд хийн аргагүй. Тийм бодлоос л анх би эм мэргэжийг сонгох болсон. Үнэхээр зах хязгаарын энэ улс аймгийн ардын өмнө эмийг тасралт хүчийг төр тэмцтэй өргөх үүднээс эмийн салбарыг хэрэгцээтэй цагтны хэрэгцээтэй эмийг байлгах гэсэн тэр зарчмаараа эмийн салбарыг сонгож авах болсон. Увс аймгийн анхны эмийн сангийн эрхлэгчээр Орос мэрэгчлэлтэн Зина Харитинов ажиллаж байсан бол Жуурай Шарвнар анхны Монгол ажилтан байсан байна. Үүнээс 4 жилийн дараа буюу 1941 оноос Монгол мэрэгчлэнүүд эмийн салбараа удирдан зохион байгуулж ирсэн. Эмийн сангийн анхны Монгол эрхлэгчээр жүгний ажиллаж, эм найруулагчаар Цэрэн, эм богчоор Жуурайнаар ажиллаж байсан гэдэг. Сумын иргэдийг эмийн хэрэгслээр хангах шаардлага тулгарч 1952 онд баруун туруунд анхны сумын эмийн сан ажиллаж эхэлжээ. Улмаар 1954 онд Малчин, 1957
онд өндөр хангаан иргэд эмийн үйлчлэгийг сумаас авах болсон байдаг. 1958 он гэхэд 21 сум бүгд эмийн сантай болсон байжээ. 1972 онд сайд нарын зөвлөлийн шийдвэр гарч аймгийн төвийн эмийн сангийн статустыг өөрчилж эмийн сангуудыг удирдах контор болгосон байна. Ингэж л эм хангамжийн бие даасан байдал бэхжүүлэхэд хувь нэмэр оруулж байсан мэргэжилтнүүд өнөөдөр ахмад үе болчихсон залуунаасаа дурсаж байна. Би бас 1980 оноос хойш 32 жил ажиллаад 11 онд Улаанбаатар руу шилжсэн. Улаанбаатараас баярын харах хэмжээнд оролцохоор ирчээд байна. Баярын харах хэмжээ хэр болж байна? Сайхан болж байна. Манай охтууд, залуучууд их сайхан зохион байгуулсан байна. 72 онд анх 100 суманд шинээр атыг байгуулж гөгшинтэйгээ хоёулаа атыг шинээр байгуулж ажиллаж эхэлсэн. Тэгээд 90 онд хүртэл ажиллаад тэтгэврт гараад одоо амталтайгаа эмийн сангийн 80 жилийн өмнө баярт оролцсон одоо маш их баяртай байна. Холоороос хамт ажилласан нөхдүүд минь их сайхан байна. Тэгээд энэ ирсэн хүмүүстээ болон оролцож байгаа бүх хүмүүст ажлын өндөр амжилт эрүүл сайн сайхан нөхөсөө. Улаанбаатар хотоос 15-6 хүмүүс ирсэн байна. Көд орон нутагт ингээд ажиллаж байгаа бүх мэрэгжил нөхдөд бүгд ирж өнөөдөр ингээд баяраа тэмдэглэж байгаа явдлууд бид нар маш их баяртай байна. Тэгээд энэ өнөөдрийн энэ баярын мэндчлэгийг бүх мэрэгжил нөхдөдтэй дэвшүүлье. 1997 оноос эм хангам нийлүүлэх байгууллагад бүтцийн өөрчлөлтөнд орж сумын эмийн сангууд орон нутгийн эмнэлгийн харин шилжсэн бол аймгийн эм хангамжийн төв байгуулах төрийн өмчит үйлдвэрийн газрыг 2003 онд төр хувийн хөвшлийн оролцоотойгоо хувьцаат компани болсон бол 2007 онд бүрэн хувьчлагдсан. Ийхүү төрийн өмчийн эм хангамжийн байгууллага компани хэлбэр шилжиж байсан тэрхүү хөгжлийн цаг үеиг анхны хувийн эмийн сангууд Увс аймагт байгуулагдаж эхэлсэн. Увс аймгийн анхны эмийн сан улаасны хэв 100 нас нэртэйгээр байгуулагдаж байжээ. Өнөөдөр Увс аймагт эм хангамжийн 46 байгууллага ажиллаж байгаас сумдад 18 эмийн эргэлтийн сан, баруун түрүүн Тис суманд 2 эмийн сан, Улаангомд 21 эмийн сан, 5 эм хангамжийн байгууллага ажиллаж байна. Улсын бүртгэлгүй им намайг 2001 онд байцаагч болж ирсэнтэй харьцуулахад маш ховор болсон. Тэр үед бид нар эмийн сангуудаас эм хураахаас гадна дэлгүүр түүцээр зарагдж байгаа бүх эмийг цэгцлэх үүрэг хүлээж ажиллаж байсан. Бид нар бол тухайн үед одоогийн тамхины нэг том хайрцаг байдаг ш. Тэр хайрцгаар хідэн 10-аар нь хурааж ирдэг байсан эмийг. Тэгэхдээ өнөөдөр бид нар урьдчилан сэргийлэх хяналтууд мэрэгжлийн хяналтаас хийгдээд цөөхөн тооны үнэхээр мэдэхгүйгээсээ ч юм уу хувь хүний одоо дундуур нь шургалсан ч юм уу иймэрхүү юм орж ирэхээс бол үнэхээр яг баталгаажилтгүй тийм чанарын баталгаагүй хуурам юм гэдэг ойлголт бол харьцангуй гайгүй болсон. Өнөөдөр манай Увс аймагт нийтийн үйлчлэгээтэй хувийн эмийн сан гихт 22 бүгд эмийн сангийн стандартын шаардлага хангасан нийтдээ одоо 70 гаруй эмийн мэрэгжилтэнтэй маш том юм салбар болж яг одоо өсч хөгжсөн. Энэ бол сайхан санагддаг. Тэгээд мэрэгжлийн хяналтын байгууллагт 27 чиглэлийн хяналт тавьдаг байгаа. Тэгээд энэ чиглэлээр эмбио элдэмлийн хяналтын чиглэлээр ирж байгаа санал гомдол харьцангуй бага байдаг. Өнөөдөр Увс аймгийн эм хангамжийн байгууллагуудад 70 гаруй эмийн мэрэгжилтэн ажиллаж байна. Хувийн хөвшлийн эмийн сангууд эм хангамжийн салбарын ачааг нуруунд дээрээ өрж, эрүүл мэндийн 24 байгууллага аймгийн 80 гаруй мянган хүн амыг эмийн хэрэгслээр бүрэн хангаж үйлчилж байна. Тэд Монголын эм зүйн ажилтны нэгдсэн холбоо, Увс эм холбоо гэсэн нэгэн дээврийн дор иргэдийнхээ эрүүл мэндийг дэмжсэн олон ажлуудыг хамтран хийж хэрэгжүүлсэн байна. Увс аймгийн нийт эмийн мэрэгжилтнүүд нэгэн сэтгэлээр эм хангамжийн салбарынхаа 80 жилийн ойн үйл ажиллагааг амжилттай зохион байгууллаа. 80 жилийн ойн хүрээнд баярын хурал, дурсамж, уулзалт, хүндэтгэлийн концерт зэрэг арга хэмжээ зохион байгуулсан байна. Дараагийн мэдээ. Дэчин арвжаалын хийдийн урилгаар энэ сарын 28-29-ны өдрүүдэд Тайвань улсын өндөр зэрэглэлийн эмч эмнэлгийн мэрэгчлэнүүд аймгийн нэгдсэн эмнэлгээр үзлэг онцлогоо хийх гэж байна. Үзлэг шинжилгээ ямар нэгэн үн төлбөргүй бөгөөд энэвээр эм тариаг үн төлбөргүй тараах юм байна. Дэчин арвжаалын хийдийн урилгаараа Тайвань улсын өндөр мэргэжлийн эмч нараас бүрдсэн 50 орчим хүний бүрэлдэхүүнтэй баг манай аймагт энэ сарын 28-29 өдрүүдэд нэгдсэн эмнэлэг дээр ажиллах юм байна. Энэ үеэр бүх төрлийн эмчилгээ, үзлэг шинжилгээг үн төлбөргүй хийх юм байна. Эмчид үзүүлэх шаардлагатай иргэд өвчтний карттайгаа ирэхдээ хангалттай юм байна. Дэчин арвжаалын хийдийн урилгаар Тайваны өндөр нарийн мэргэжилтэй эмч зөвлөгч, урсчуулагч 50 хүний бүрэлдэхүүнтэй баг Увс аймгийн Улаан сумын одоо нэгдсэн эмнэлэг дээр 28-29-нд одоо үзлэг хийнэ. Энэ үзлэг нь бол онцлогоо, шинжилгээ, одоо эхо, бүх төрлийн шинжилгээнүүд авна, үнгүү авна, үнгүү үзлэг хийн.
мөн одоо үнгүү эм тариа одоо тараах тийм үйл явдал болно. Тэгээд иймд одоо үзүүлэх шаардлагатай иргэд нь бол өөрийнхөө карт өвчний уншаа аваачиж иргэнээр үйлчлүүлнэ. Ерөнхий одоо чиглэл нь бол нарийн мэрэгжлийн хүүхдийн нарийн мэрэгжлийн эмч, тэгээд дутрын эмч, за тэгээд зүрхний эмч, тэгээд уламжилт хангаах ухааны одоо зүй тойноор бараа заслын эмч, тэгээд эмчнэр ажиллах юм. Энэ өдрүүдэд хүүхдийн нарийн мэрэгжлийн зүрхний, дотрийн, уламжлалт хангах ухааны өндөр чадвартай эмчнэр үзлэг хийх юм байна. Төв аймгийн Сэргэлэн сумын Эрдэнэ уул багийн Бөхөгийн гол гэдэг газар шүлхэн өвчин гарч 20 цэрийн дэглэм тогтоожээ. Тус багийн малчин Огийн 43 өхөрт мал амьтны гоц алдарч шүлхэн өвчний шинж тэмдэглэрсэн байна. Энэ сарын 22-нд өвчсөн нөхрөөс дээж авч улсын мал эмнэлгийн лаборатори шинжилгэхэд шүлхэн өвчин болох нь тогтогдсон байна. Тиймээс сумын засаг даргын захирамжаар 20 цэрийн дэглэм тогтоож 43 өхрийг устгалд оруулжээ. Өнөөдрийн байдлаар Сэлэн аймгийн Мандал суманд 3 төмөр асаж, Ерөө суманд 1, Мандал суманд 1, Эрдэнэ суманд 1 нийт 4 төмрийн цурамд оруулж бүрэн унтраахаар ажиллаж байна гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Дээрх төмрүүдийг бүрэн хяналтанд авсан боловч цагаарын хит халал, салхины эрч нэмэгдэх зэрэгээс шалтгаалan төмрийн голомт хүндэрч болцсогүй эрсдлээс үржилсэн сэргийлэх зорилгоор бие бүрэлдэхүүнийг Сэлэн байршуулан ажиллаж байгаа юм. Тухайлбал Сэлэн аймгийн Хөдөр сумын Шоргоолжийн даваад гарсан төмрийг бүрэн унтрааж 20 албаа агчийг Тус сумын Баян цагаан багийн Харанхуй намд гарсан төмрийн цурамыг бүрэн унтраахаар Сэлэн байршуулж ажиллуулснаар 7 дугаар сарын 23-ны өдрийн 11 цаг 30 минутанд бүрэн унтрааж орон нутагт хүлээлгэх өгсөн. Мөн Төв аймгийн Батсүмбэр сумын Цацралтын ямд гарсан төмрийг 7 дугаар сарын 21-ны өдрийн 22 цаг 20 минутанд бүрэн унтрааж зэвсэг түвшний 326 дугаар ангийн 51 албаа хаагчийн 3 автомашинтай орон нутгийн 17 иргэнийг 1 автомашинтай 2 хоног төмрийн цурамыг мануулж Төв Говьсүмбэр Дорногой аймгийн онцгой байдлын байгууллагын 45 албаа хаагчийг 5 автомашинтайгаар Батсүмбэр сумын өндөр цогт багийн хөгчөлөдөд гарсан төмрийн цурамыг бүрэн унтраахаар шилжүүлэн татж ажиллуулснаар 7 дугаар сарын 23-ны өдрийн 23 цаг 50 минутанд бүрэн унтрааж орон нутагт хүлээлгэх өгсөн байна. Ингэснээр Булган аймгийн Сэлэн сумын 1, Хуран булаг сумын 1, Сэлэн аймгийн Ерөө сумын 4, Хөдөр суманд 2, Төв аймгийн Батсүмбэр сумын 6, Эрдэнэ суманд 1, Увс аймгийн Малчин сумын 1 нийт 16 төмрийг бүрэн унтрааж төмрийн голомтод ажиллаж байсан бие бүрэлдэхүүн дайрчлагдсан ажиллаж байсан иргэдийг төмрийн голомтоос буулгах арга хэмжээг аваад байна гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Хүний эр компани Улаангом Улаанбаатар MR 162 дугаартай нислэг өчигдөр буюу 7 дугаар сарын 23-ны өдрийн 10 цагт Улаангомоос хөөрөөд онгоцын нэг хөдөлгөөртөг эмнэлэг гарсан тул Мөрөн хотод ослын булт хийжээ. Уг байдлыг шинжилэн дүгнэлт хийхээр иргэний нисхийн ерөнхий газрын нисхийн аюулгүй ажиллагааны хяналт зохицуултын албаны мэрэгчлэтнүүдийн бүрэлдэхүүн Хүний эр компани инженер техникийн ажилтнууд Улаанбаатараас Мөрөн хотод очиж ажиллаж байгаа юм. Харин зорчигчдын талаар одоогоор тодорхой мэдээлэл алга байна. Хүний эр компанийн онгоц 2 жилийн өмнө ослын булт хийж байжээ. Мэргэжлийн сумагийн 7 дугаар сарын 80 байшаа өчтөр дууслаа. Энэ сарын байшааг Хакуха даваа жаргал 14 даваатайгаар өндөрлүүлж нэгэн шин амжилтыг эзэн боллоо. Их авраг 1050 дахь даваагаа авснаар 2000 жилийн түүхтэй мэргэжлийн сумагийн бүх цаг үеийн дээд амжилтыг тогтоож чадлаа. Түүнээс өмнө Япончуудын бахархал болсон Озхи Кайо 1988-аас 2011 оны хооронд байрлах хугацаанд 1047 давааг аван хамгийн олон давсан амжилтын эзэн болж байсан юм. Манай бүхий хувьд мэргэжлийн сумад эвдэж чадаагүй 3 амжилтын 2-ыг энэ ондоо багтаан эвдэх зорилт тавьсан бөгөөд эхний зорилготой инхүү хүрч чадлаа. Үүний дараа тэрбээр аврах цолтой хамгийн олон байшаад барилдсан амжилтыг эвдэх үлдээд байна. Энэ амжилтыг Якузана Катеноми аврах 63 байшаа дараалан амжилтаар эзэмшдэг. Хакухагийн хувьд Нагаи байшаа 60 дахь байшаа юм. Түүнчлэн нэг ч уналгүй 69 даваа авсан амжилтыг Якузана Путуяма эзэмшдэг бөгөөд түүний амжилтыг эвдэх зорилготой байгаа юм. Дараагийн мэдээлэл хүргэе. Тодорхой шаардлага хангасан оюутнууд төрөөс тэтгэлэг авдаг. Тодорхойлбол өөрөө хөгжлийн бэрхшээлтэй, мөн эцэг эх нь хөгжлийн бэрхшээлтэй бүтэн эмчнийг айлаас бакалаврын түвшинд 3-аас дээш оюутан сурдаг бол боловсролын зээлийн сангаас тодорхой хэмжээний зээл авах боломжтой байдаг байна. Монгол Улсын засгийн газрын 2016 оны 10 дугаар сарын 5-ны өдрийн боловсролын зээлийн сан байгуулах талаар авах арга хэмжээний тухай 111-р тогтоол батлагдсан гарсан байдаг. Энэхүү тогтоолоор дээд боловсролын сургалтын байгууллага суралцагчид сургалтын тэтгэл
цэцэрлэг олох журамд нэг өрхийн 3 болон түүнээс дээш хүүхэд дээд боловсролын сургалтын байгууллагад бакалаврын зэргийн боловсрол эзэмшихээр зэрэг суралцж байгаа тохиолдолд нэг хүүхдийн төлбөрийг төрөө санхүүжүүлэх заалт нэмэгдэж орсон юм а. Анх 1993 онд батлагдсан сургалтын төрийн сан боловсролын зээлийн сан болж өргөжсөн байдаг. Тус сан нь оюутны сургалтын төлбөрийн зээлийг жилийн 5% хүүтэйгээр олгодог. Санд 2016 онд нийт 90 тэрбумыг төвлөрүүлсэн бол энэ онд 100 тэрбум төгрөг төсвөлсөн байна. Зээлийн шалгуурын хувьд 2-оос дээш голч дүнтэй суралцдаг оюутан барьцаагүй зээлийг урт богино хүүг бууруулах гэсэн 3 хэлбэрээр авах боломжтой байна. Энэ хөтөлбөрт болохоор бүтэн хүүхдэд хамрагдах боломжтой. Нэгдүгээр, хоёрдугаар болохоор өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхд хамрагдах боломжтой. Дахиад эцгийнхэн хоёулаа хөгжлийн бэрхшээлтэй бол бас хамрагдах боломжтой. Гуравдугаарт нь болохоор нэг айлаас 3 хүүхд бакалаврын хөтөлбөрт зэрэг суралцж байгаа бол нэг хүүхд маань хамрагдах боломжтой байгаа. Тэгээд 650-аас дээш оноо авсан эрэлт хэрэгцээтэй 20 мэргэжлийг сонгосон хүүхдүүд манаас хамрагдах боломжтой. Багш хөтөлбөрийн 650-аас дээш оноо авсан хүүхдүүдээс хамрагдах боломжтой. Хөдөлмөрийн чадвараа бүрэн алдсан гишүүнтэй өрхийнийг суралцах хамрагдах боломжтой. Энэ хөдөлмөрийн чадвар гэдэг маань болохоор 70-аас дээш хувийн хөдөлмөрийн чадвараа алдсан гишүүнтэй өрхийнийг суралцах хамрагдах боломжтой. Тэгээд энд ямар чигээр бүрдүүлэхээс тэгэхээр юу явах хэвээр. Багийн засгийн тодорхойлолт, тэгээд сургуульд орсон баримт бичиг, тэгээд эсэлтийн ерөнхий шалгалтын хураамж гэсэн бичиг баримтуудыг бүрдүүлээд, холбогдох бичиг баримтуудыг бүрдүүлээд тэгээд засаг даргаас маань бичиг аваад сургуулийнхаа захиргаанд өгөх хамрагдах боломжтой байгаа. Харин 2020 оноос хойш зээлийн сан бүрдэж улсын төсвөөс санхүүжихгүй байх боломжтой ажээ. Дээрх шалгууртад үүсэж байгаа оюутнуудын материалыг Улаан сумын засгийн тамирын газарт хүлээж авч эхэлсэн байна. Дараагийн мэдээ. Улаан суманд модны болон бургасны лимит байхгүй юм байна. Мод бургасны лимит байхгүй байгаа хэдий ч эргэж жимс жимсхэн түүх нэрээр хулгай мод бэлтгэж байгааг мэргэжлийн байгууллагаас мэдгдлээ. Цаашид хулгай мод бэлтгэсэн иргэн нь хуулийн этгээдийг ойн болон байгаль орчны тухай хуулийн дагуу хариуцлага хүлээх юм байна. Улаан сумын засгийн тамирын газрын байгаль хамгаалагчид баруун цусланд зусаж байгаа 100 гаруй өрхөөр орж хэрийн төмрөөс болон хууль бус ангийн талаар иргэдэд сэрэмжлэл зөвлөмжийг өгч ажилласан байна. Өнөөгийн үеэр иргэдийг хулгай мод бэлтгэлийн талаар мэдээлэл өгч иргэнийхээ үргийг биелүүлэхийг мөн уриалсан байна. Намрын өдрөлд иргэд ойн дагалдах баялаг буюу жимс жимсхэн бэлтгэх нэрээр ойгоос хулгайгаар мод бэлтгэх явдал ихсдэг байна. Хэрэв хулгайгаар мод бэлтгэж байгаад баригдсан тохиолдолд торгуулийн арга хэмжээ авахуулах, цаашлаад эрүүгийн хариуцлага хүлээх учраа мод бэлтгэхийг зөвшөөрсөн газар болох өндөр ангаа цагаан архин сумуудаас тусгай зөвшөөрлийн дагуу хэрэглээний болон түлшний модоо бэлтгэх шаардлагатайг албаны хүмүүс хэлж байна. Байгалийн дагалт хоёулгоодоос хэрэгж байгаа жимсхэн янз бүрийн нөхрийн нийтмүүд гарлаа. Тэрийг төвийнэ гэсэн нэрээр энэ 3 дугуйт шааха. Тэгээд дээр нь фортер гэсэн жижиг машинууд яваад доорн бол янз бүрийн тэр моднаас судал очиж байгаа бол хүлэн зөвшөөрөх юм. Мод бол 1 метр дарцлаас нь хуулийн хэмжээнд арга хэмжээ өгтөн. Хэрвээ тэр зөвшөөрлөгөл байгаа тохиолдол бол тэр өөртөө дуудлын хэмжээ 960 мянган төгрөг тургадсан шүү дээ. Хууль байгаль орчны хууль заасан байгаа. Тэгээд ард иргэд минь санамсаргүй жоохоо нөхөхийн зүйлээс өөрсдийнхөө амьдралд бас нэг төвх гаргаж энэ тургуул сэтгэл янз бүрийн юмд буруузаа гэдгийг та бүхэндээ анхааруулж байна. За тэгээд намрын аяны хэрэглэгчтэй холбогдуулан манай тасаг бол гэрэн бүрэлдэхүүн эрчимжүүлсэн байдалтай ажиллана. Бид нэр эрүүл хяналтын график гаргаж ажиллана. Шалгалт хийн. Зүгээр байгаль орчны тасаг улаан онд байгаад байдаг энэ шалгалт хяналт хийдгүй гэж болохгүй. Уулын ам болгон манайх итгэвчэн байгаад хамгаалагчтай. Тэгээд мөн цаана мэдээлэгч бол улаан төв дотор олон итгэвчэн байгаад хамгаалагч шүү дээ. Бас үздэг, хардаг, хэлдэг. Иргэд ч гэсэн ер нь энэ тухай хууль болон тэгээд тэр байгалийн дагалт хуулийг бас маш сайн мэддэг болсон. Энд ийм болж шүү гэх тул тэр бол асуудал байхгүй тэр бол шалгалтал бол бас зөрчилтэй байдаг байхгүй. Хулгайгаар мод бэлтгэсэн тохиолдолд холбогдох хуулийн дагуу доод тал нь 960 мянган төгрөгөөр торгуулдаг байна. Дараагийн мэдээ хөдөлмөр эрхлэлийг дэмжих үндэсний зөвлөлөөс батлсны дагуу энэ жил манай аймагт 6 төсөл хөтөлбөр хэрэгжиж байна. Үүний нэгэн малжуулах төсөл бөгөөд энэхүү төсөл манай аймгийн 18 суманд хэрэгжиж эхлэх юм байна.
Хөдөлмөр эхэлдэг дэмжих сангаас хэрэгжүүлж байгаа малжуулга төсөл манай аймагт амжилттай хэрэгжиж байна. Одоогоор 18 сумын 45 залуу малч өрхөд нийтдээ 200 гаруй сая төгрөгийн зээлийг олгожээ. Энэхүү зээлийн хүүгөө олгодгоор онцлогтой юм иргэн төлөлт 2019 он хүртэл үргэлжлэнэ. 150-аас доош бог малтай өрхөд 5 сая төгрөг, 200-аас доош малтай өрхөд 4 сая төгрөгийн зээл олгодог байна. 18 сумын хэмжээнд улаан улс сумаас бусад бүх сумд малжуулах төсөл маань хэрэгжлээ. 18 сумд 45 айл өрхийг, залуу өрхийг одоо малжуулах ажлыг амжилттай хийлээ. Нийтдээ 200 гаруй сая төгрөгийн малжуулах төсөл хэрэгжиж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол малжуулах төсөлд маань хамрагдсан иргэдэг бол одоо яаж шалгаруулж авсан бэ гэхээр тухайн сумын амжиргаа дэмжих зөвлөлөөр одоо шаардлага хангасан малчид маань төслөө өгöd амжиргаа дэмжих зөвлөлийг шалгаруулсан төслөө манайх руу явуулж байгаа. За манайх бол энэ айл нь одоо журман заасан шаардлага хангасан байнуудыг хянж үзээд хангасан байвал бид нар малжуулах төслийг бол аль биесээр сумд нь бол хэрэгжүүлсэн байна. Ерөнхийдөө шаардлагын гол үндсэн зүйл заалт нь бол одоо бог мал одоо 150-аас доош толгой малтай залуу өрхөд бол 5 сая төгрөг. За 200-аас доош бог толгой малтай айлд бол бид нар ерөнхийдөө 4 сая төгрөгийн малжуулах төслийг бол аль биесээр хэрэгжүүлсэн байна. Иргэн төлөлтийн хуваарийн хувьд бол бид нар үе хатны нөхцөлийг барьж одоо энэ төслүүд маань ямарч хүүгүүгээр явж байгаа шүү дээ. 5 сая төгрөг, 4 сая төгрөгийн малыг бол бид нар 2 жилийн хугацаанд тухайн залуу малч өрхөд бол авч өгч байгаа. Тэгээ 2 жилийн хугацаанд энэ хүүгөө авсан одоо мөнгөөр мал авсан мөнгөөр одоо эргүүлэн төлөх нөхцөлийг бид нар 4 хувааж төлөөч гэдэг одоо ийм заалтуудыг бол иргэн төлөлтийн хуваарийг бол малчтайгаа тохирлоо. Тэгэхээр яаж төлөх юм бэ гэхээр 2017 оны 12 сард буюу одоо 5 сарын дараа 5 сая төгрөгийн мал авсан залуу өрх маань 650 мянган төгрөг төлье. За тэгээд 18 оны 6 сард за нэг боломжтой сая 500 тийм боломжгүй сая гэдэг. За ингээд 18 оны 12 сард бас нэг хэсгийг төлье. Ингээд 19 онд багтаага төлөөд дуусгахаар одоо иргэн төлөлтийн хуваарийг бол малчтайгаа тохироод ингээд ирлээ. Нийтдээ бол одоо 110 гаруй ажлын байрыг бол бий болгож байна. Төслүүдээр хамрагдсан залуу малчид маань нийгмийн даатгах шимтгэл сайн дурын нийгмийн даатгах шимтгэл шууд хамрагдаж байгаа. Дээр нь малыг нь бид нар даатгаж байгаа. Гэх мэтчлэгээр ингээд сая 18 сумд ажиллаад малжуулах төслүүдээр бол амжилттай зохион байгуулад ирлээ. Аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар, аймгийн засварын тамийн газар, Улаангон сумын засварын тамийн газар, хот хөгжлийн үйлчилгээний газарт хамтран 50 оюутныг баяр наадмын өдрүүдэд төр ажлын байраар хангаж хог төлгсөн. Энэ ажилч үр дүнд хүрч Улаангомчуудаа хоггүй цэвэр орчинд наадмалсан юм а. Тэгвэл энэ сарын 26-наас 30-ны өдрүүдэд Өндөр хангас сумд зохион байгуулагдах ханх өхийн уулын төрийн тахилга мөн баруун бүсийн дан шиг наадмын үеэр дээрх 50 оюутан мөн ажиллуулахаар болсон байна. Улсын аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас за аймгийн засаг даргын тамгын газар, Улаан сумын засаг даргын тамгын газар, хот төгсөл үйлчилгээний газартай хамтраад за улсын баяр наадмаар одоо 50 оюутан ажилласан байгаа. Оюутны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд тэр оюутнууд маань өдрийн бол 28 мянгаар ажиллаж байгаа. 8 цаг ажиллана. Дундаа цайны завсарлагтай ингээд 7 цаг ажиллах. Тэгээ 28 мянга. Тэгэхээр сая улсын баяр наадмаар бол 50 оюутан ажилласан. Одоо энэ 50 оюутан маань өндөр ангадаас 3 хоног дэшгээр очиж ажиллана. Дөнгөж сая бас салбар зөвлөлийн хурал боллоо. Тэгээд оюутнуудаа зөвлөж бүгднтэй нь уулзаад гэр анкетэ бүгдийг байгуулад өндөр ангад ажиллах бэлтгэлээ яаж хангах ёстой заавар журмыг нөгөөд ингээд явууллаа. Ерөнхийдөө Улаан сумын тамгын газар, аймгийн тамгын газар за манайх хариуцаад оюутнуудаа байрлуулна, хооллуулна. За дээр нь өдрийн 28 мянган төгрөгийн цалингийг олгохоор ингээд оюутнуудтайгаа тохироод 50 оюутнуудтайгаа гэрээ хийлээ. Урд нь ажилласан 50 оюутнууд бол яг тэр чигээр байгаа. Яагаад тэгэхээр бид нар 5 хоног ажиллуулад 6 хоногоор одоо цалингийн нөхөр оюутнуудаа ингэж тохироод ингээд аваа явж байгаа. Энэ жил манай аймагт хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр нийт 6 төсөл хөтөлбөр хэрэгжих юм а.